Hi guys. Өнөөдөр миний хийгээд байсан улсуудаа хийх болно. За, би одоо өнөөдөр хагас сайн өдөр, маргааш бүтэн сайн өдөр болох байгаа. Би штэ өнөөдөр юу таахгүй, загварын тэмцээн таахгүй юу? Үгүй, тэмцээн гэж загвар өмсөх юм явд юм аа. Тэрнийхээ сургуульд явах гээд бэлтжиж байна. Гэхдээ эхлэх болоогүй байгаа болохоор би гэртээ явах болоогүй байгаа болохоор би зураг зуръя гэж бодлоо. За, хэдүүлээ одоо зураг зурнаа. За, Монгол, Англиг зурсан. Одоо болохоор Японыг зурах болно. За, Японыг зурчхаад уулзъя. За, болчлоо. Монгол, Англи, Япон. За. Яа, энэ камер аймар ядаргаатай ах юм аа. За, Монгол, Англи, Япон. За, энд нэг үлдсэн байна. Ингээд нэг дөрөв дөрөв долоо. За, байж байгаарай. За, ямар ч энэ 13 улс хийх дутуу байна. Дараа нь хэдүүлээ. Эндээс хийнэ. За, үгээ бичээрэй. Бас лайк саваа дараарай.